Сайн байцгаана уу? За, сонсож байгаа цаг үеийн мэндийг хүргэе. Өнөөдрийн ярих хэрэг хэдий 1984 онд болсон ч гэсэн хэргийн зангилаа хэсэг нэлийн сонирхолтой байсан болохоор орчуулж та бүгдэд хүргэхээр бэлтлээ. Миний ярьсан ихэнх хэргийн адил гимт хэрэгтэн баригдсан хэрэг байгаа учраас та бүхэн дуустал нь сонсоорой. За, хэрэг рүүгээ оръё. Энэхүү гэмт хэрэг Филадельфиагийн Drexler их сургуульд болсон бөгөөд 1984 оны 11 сарын 30-ны өглөө хингийн төл өдрүүдийн адил оюутнууд сургуультай ирэх үеэр нэгэн аимшигтай аллагын гэрч болсон. Сургуулийн хамгийн том танхимаас гадагш гарах шатны доор үл таних эмэгтэй алуулсан байдалтай байхыг олж харсан. Тэр эмэгтэй биедээ ID картгүй байсан учраас хин гэдэг нь мэдэгдэхгүй нүрээ маш их хэрчүүлж хоолой хэсгээр багалзуурдуулсан, хөхрөлт маш ихтэй, үүнээс нь үзвэл баймлуулж нас барсан гэдэг нь тодорхой байсан. Төрөөвч цүнх зэрэг ерөөсөө байхгүйсэн болохоор анхандаа хин гэдгийг нь бол таньхад хэцүү байсан. Мөн хүчндүүлсэн гэсэн уул мөр байгаагүй, учир нь тэр хувцс нь ерөөсөө тайлагдаагүй. Гэхдээ түүний нэг гутал болон оймс нь байхгүй болчихсан байсан. Цагдаа нар анх таамаглахдаа эмхтэй гихлээд дээрэмдэх зоригтой байсан нь сүултээ аллахаар дууссан болов гэж үзсэн. Ядчаахад тухайн сургуулийн дотор болон гадна талд хяналтын камер гэж байхгүй, ямар нэг сิจгтэн хай гэхээр их сургуулийн бүх оюутныг нэг бүрчлэн шалгах гэдэг нь маш удаан мөрдлөг болох зэрэг хүндрэлтэй кейсүүдийн нэг болсон байгаа. Бас үүнээс гадна тухайн их сургуулийн кампус нь хотоос зайдуу биш, хот дотроо хажуу хаваар нь өөр байшин барилгууд болон оршин суугчид ихтэй хүн хөдөлгөөнтэй газар юм байна. Мөн энэхүү алагдсан оюутныг өөр газар алаад энд чирж авчирсан гэсэн таамаг төдийл мөрдлөгөө эхлүүлснээс өөр харахгүй болсон. Хамгийн түрүүнд хин гэсэн хүн гэдгийг таних хэрэгтэй болох үед цагдаа нар дээр нэг эрэгтэй оюутан ирж тухайн хохрогчийг таньдаг гэдгээ хэлсэн бөгөөд тухайн их сургуульд сурдаг Kurt хэмээх залуу байсан. Түүний найз охиныг Дэби Уилсон гэдэг бөгөөд тэрч энэ сургуульд сурдаг цагдаа нар Кертиг шууд байцаач эхэлсэн. Тэр байцаалт өгөхдөө маш урт зүйл ярьж ярилцлах ч гэсэн одоо нэлээд удаан үргэлжилсэн бөгөөд Дэбиг алагдах өдрийн урд оройн түүнтэй хамт хичээлийн танхимд байснаа хэлж, Дэби маргааш нь бидаалтаа дуусгах ёстой байсан болохоор танхимын доод подвалд байдаг компьютерийн лабораторид руу очиж юмаа дуусгахаар болсон юм байлээ. Шөнийн 1 цаг 30 минутын үед Kurt нилээн ядарснаа Дэбид хэлж, хэрвээ зүгээр гэвэл төрүүлээд харьж амрахгүй бол маргааш ирцэрч чадахгүй байх гэдгээ хэлсэн. Дэби ч ямар нэг асуудалгүй түүнийг төрүүлээд явахыг нь зөвлөсөн. За, Дэби тухайн үед бидаалт нь дуусхаараа болоогүй байсан юм. Ингээд Kurt явхаар болж гарахтаа сургуулийн хамгаалагчид Дэбиг тэнд үлдсэн байгаа. Та боломжтой бол байжгаад нэг очиод шалгачаарэ. Тэр тэнд ганцаараа хичээлээ хийж байгаамаа гэд хэлэхэд нь хамгаалагч асуудалгүй би байжгаад очиод шалгая гэж хэлээд тэр явсан байгаа. Маргааш өглөө нь Kurt сэрхэд одоо сургууль даяар Дэбигийн үхлийн талаар мэдээ тарж эхэлсэн байсан бөгөөд эхэндээ нэг их юм бодоагүй. Ингээд сургууль руу явах замдаа гадна нь байх машины тогсоол дээр Дэбигийн машин огт хөдлөөгүй байсан байрандаа зогсож байгааг нь хараад лекцийн танхим руу очиж Дэбитэй уулзах гэсэн ч тэнд байгаагүй болохоор нь шууд л дотор нь сонин болж алуулсан эмэгтэй Дэби биш байгаадаа гэж бодоод хэрэг болсон газар руу шууд явсан. Тэнд очимогцоо цагдаа нарт Дэбигийн найз залуу гэдгээ хэлсэн нь цагдаа нарт сิจгтэй санагдаж эхэлсэн бөгөөд түүнийг хамгийн сүүлд амьд харсан хүн нь Kurt. Тэгээд бас нэг ажигласан зүйл нь түүний гар хөхөрч хуруунуудын завсраар зүсэгдсэн байхыг нь олж харсан. Эхлээд буруугаар эргэсэн хулгай гэж хардчихсан ч найз залуу гэх эрэгтэй гарч ирснээр тэд түүнийг байцаалтанд дуудахаар болсон юм. Дэби боомлуулж нас барсан бөгөөд ингэж хүнийг алахын тулд маш их уур хилэнгээр маш их хүч зарцуулж алах үйлдэл гэж мөрдөгчд үздэмээлээ. Яг нүүр нүрээ хараад хүнийг боож ална гэдэг нь нэлээд хов хүний шинж чанартай гэж бас үздэм байх. За, алуурчин түүнийг алсныхаа дараа дээгүүр нь хөрм нөмрүүлчихсэн байсан нь
алдахын дараа харамссан ч юм уу, эсвэл одоо хүндлэл үзүүлсэн үг юмээр орхисон байсан гэж үтсэн. За ихэнх ийм төрлийн алдахад мэдээж хамгийн ойрын хүнийг сэжигтнээр татдаг ч гэсэн яг нотлох баримт тухайн үед байхгүй байсан болохоор Кертиг бол тэр өдөр дотор байрлал нь бол буцаасан. Тэд ямар нэг байдлаар ахаад түүнийг цагдаагийн хилтэст дуудана гэдгээ хэлээд явуулсан байгаа. Тэд мөрдлийг компьютерийн лабораторид хийж эхэлсэн. Хамгийн урд байх компьютер дээр Дэби сууж исэн бөгөөд тэр хамгийн сүүлийн текстүүдээ 1 цаг 38 минутанд бичсэн бахыг нь мэдсэн. Үүнээс үзвэл гэмт хэрэгтэн түүнийг тэр өрөөнд байхад нь дайрч эхэлсэн гэж үтсэн. Тэнд цагдаа нар 2 зүйл илрүүлсэн байсан бөгөөд нэг нь Дэбигийн хүзүүг боомлсон залгуурын утас, өөрөөр хэлбэл компьютеруудыг залгадаг урт залгуурын утас, түүний одоо хүзүүн дээрх боомлулсан уул мөртөө яг таарч исэн. Харин нөгөөх нь гэвэл түүний сууж исэн сандлын ар хэсэгт нь туссан жижигхэн тусал цус. Мэдээж цусыг шинжилүүлэхээр олсон. Бусдаар бол бүх зүйл эмх цэгцтэй цэв цэвэрхэн байсан гэж хэлж байна. Үүнээс гадна хичээл эхлэхээс өмнө сургуулийн цэвэрлэгч ирээд бүх зүйлийг нь цэвэрлчихдэг болохоор тэр өдөр цэвэрлэгээ хийсэн хүнээс цагдаа нар асууж тухайн лабораторид цэвэрлэгээ хийх гэж ирэхэд ямар нэг сэжиг бүхий зүйл байсан үгүйг нь лавлсан. Цэвэрлэгч харин сонин содон юу ч анзаараагүй гэдгээ хэлсэн. Ширээ сандал нь баг зэрэг дали хазгай байсан. Гэхдээ дандаа л цэвэрлэх гэж ирэх бүрт ийм байдгаа гэж хариулсан байсан. Өөрөөр хэлбэл тухайн цэвэрлэгч өөрөө ч мэдлгүй хэргийн газрын уул мөрийг тэр чигт нь арилгачихсан болж таарсан. Цагдаа нар туссан байсан цусыг шинжилгээнд өгөхөөс бусдаар бол бараг мухардалт орсон гэж хэлж байна. Тэд цагдаагийн газар ахад л Кертиг дуудаж мэдүүлэг авахаар болсон. Гар нь яасан талаар асуухад тэр Дэбиг сургуульд алуулсан байхыг нь сонсоод гимшиж гараараа хан цогсон гэдгээ хэлсэн. Харин хуруун завсраар цусагдсан явдлаа тэр машина засж байхдаа цэсүүлчихсэн гэж хэлсэн. Нотлох баримт гарч ирээгүй болохоор тэд Кертиг ахад л буцаасан байгаа. Мэдээж тэр яриандаа гарахтаа хамгаалагчид Дэбиг ганцаараа үлдчихэж байгаа болохоор та жоохон байж байгаа шалгаарай гэж хэлснэ ч гэсэн цагдаа нарт хэлсэн. Цагдаа мэдээж хамгаалагчийг дуудаж мэдүүлэг авах болсон. Сургуулийн хамгаалагчийг Bryce Clapman гэдэг олон жил тасралтгүй тэнд ажиллаж байгаа тогтвор сууршилтай цагдаа дээр ямар нэгэн хууль бус зүйл хийсэн гэсэн бүртгэл бол байхгүй тийм хүн байсан. За тэр мэдүүлэг өгөхдөө тухайн өдөр шөнийн 1 цаг хагаст одоо Kurt сургуулаас гарч явсны дараахан бас нэг өөр хамгаалагч болох Bronson Ziegler гэх хүнтэй станцаар холбогдож түүнийг эсвэл бас нэг өөр Дэвид Диксон гэх хамт ажилтай хүнийг компьютерийн лаборатори руу жоохон байж агаад яваад шалгачаарэ гэж хэлсэн байгаа. Тэгээд тэр лаборатори руу Дэвид Диксон явж шалгахаар болсон юм лээ. Зиглер хэсэг хугацааны дараа Клэпмен руу станцаар холбогдоод нэг хүн төв танхим хаваар яваад ах шиг байхын сайн харагдахгүй байна харанхуй байгаа болохоор гэж хэлсэн. Тэгж хэлсэн ч Клэпмен танхим руу очиж шалгаж үзээгүй гэдгийг хэлсэн. За ингээд өөрийн хүсэлтээр одоо light detector-ээр шалгуулахар болсон. Худал үнэн ярьж байгааг илрүүлдэг тийм төхөөрөмж байдаг штэ. За тийм төхөөрөмж шүү. За тухайн өдөр хамт ажиллаж исэн Сиглер болон Диксон нарыг ч гэсэн цагдаа нар шалгаж эхэлсэн. Диксон бол одоо арим даалб хашиж исэн. Сиглер харин хулгайн гэмт хэрэгээр баригдаж шоронд сууж исэн тийм түүхтэй. За энэ талаараа сургуульд мэдэгдэлгүй ажилт бол орж исэн юм байна. За Сиглер цагдаад мэдүүлэг өгөхдөө жоохон бохомдонгүй яриа өгөхөөс тийм зайлс хийсэн байдалтай байсан. За тэр өдрийн тухайн ярихтаа бол Клэпменаас одоо станцаар дуудлага авсан. Гэхдээ өөрөө явж шалгаагүй Диксныг яваад шалгачих гэж хэлсэн гэж ярьсан. За Зиглер үнэхээр тэр лаборатори руу яваагүй гэдгийг үнээр нь хэлсэн. Сургууль дотор ирэх болон буцах үед уншуулдаг карт гэж байд юм байна. За тэр бүгдийг хэд хэдэн цагт уншуулсныг нь ч шалгаж бас үцхийг хүссэн ч Зиглер бол яг хэлснийхэн дагуу цаг нь бол таарч сүулдэ түүнийг сэжиглэж байгаа цагдаа нарт уурлаж light detector тест хийхээс ч татгалцаж байгаагаа хэлсэн. Диксон харин тэр өдөр Зиглерээс лабораторид явж шалгаад ир гэсэн дуудлага станцаар аваагүй гэдгээ хэлсэн.
Гэхдээ тэр шөнийн 2 цаг 15 минутын үед сургуулийн доторх хэсгийг шалгахаар явсан бөгөөд доод давхарт байх компьютерийн лабораторийн өрөөний гэрэл асаалттай тэнд хэн нэгэн байгаа гэж ойлгосон. Учир нь принтерийн дуу тэндээс гарч исэн учраас тэнд ажиллаж исэн хүнд саад болоод яах вэ гэд шалгаж харалгүй ганц 2 цагийн дараа ахиж ярьж шалгаад хүн явсан байна уугүй юу гэдгийг нь мэдээ гэж бодсноо хэлсэн. Тэр хэсэг байжгаад найз бүсгүйтэйгээ уцаар нэлээд удаан ярьчаад лабораторид руу явж тэнд байсан хүн явж уугүй юу гэж шалгахаар очисон боловч гэрэл нь унтраастай хаалхыг нь төгччихсэн байсан гэж хэлсэн. Тэр ямар нэг дуу чимээ сонсоогүй бүх цаг үед дотор байсан болохоор танхимаас гарах шатан дээр Дэби нас барсан байсан учраас магадгүй шалгалгүй юу ч мэдлгүй өнгөрсөн гэж мэдүүлсэн байсан. Энэ хоёр хүний ярианаас бол Зиглер хамгийн их гэмт хэрэгтэн байх гэсэн таамаглалт хүрсэн. Мөн л одоо цагдаа нарт ямар ч нотлох баримт байхгүйсэн учраас найз залуу Кертиг явуулсан шигэ тэднийг ч ихсэн шалгалтын дараа буцаасан баг. Мөрдлөг хийх үйл явц үргэлжилж тэр сургуульд доктороор сурдаг 28 настай Ашлин гэх хэрэгтэйгээс мэдүүлэг авахаар болсон. Учир нь тэр сунгасан цагаар сургууль дээрээ үлдэж хичээлээ тавцдаг байсан бөгөөд тухайн сургуулийн нарийн бичээч эмэгтэй рүү нэг удаа бал барьж хоолоо руу чичлээд алшгүй гэж айлгаж исэн удаатай байна лээ. Хэрэг гарах шүнж гисэн тэр сургуулийн оффист байж таарсан бөгөөд тэндээсээ гаралгүй шүнжэнгөө тэндэ байсан гэж хэлээд цагдаа нар бас light detector-аар одоо шалгахад тэр худлаа ярьж байгаа олж таарсан. Яг нь тухайн үед light detector 100% баталгаагүй гэж үздэг байсан л да. Шүүх хуралд бол энэ нь үнэн худлыг шалгадаг тестийн хариу ерөөсөө авч үзтгүүм байлээ. За хүн мэдүүлгийн үед сандрахтаа буруу зөрүү зүйл ярих үе гардаг учраас тэрийг яг зөв эсвэл яг буруу гэж баримтжуулж авсныг нь бол тооцдгүй. 1984 онд юм хөгжөөгөө тэгээд сэжиг бүхий этгээдүүдийг байж болох хамгийн сайн технологиор шалгаж үзэж байгаа нь шүү. Ашлин мөн мэдүүлгийн үеэр хоёр хүнтэй хамт байснаа хэлсэн. Тэр хоёр хүнээсээс мэдүүлэг авахд Ашлин 1 цагийн үед гарч яваад хэсэг унтаж амраад ирээгээд 3 цаг орчим болоод буцаад орж ирснийг нь хэлсэн. Харин Ашлин "Оо нэрээ би унтахаар явсан" гэдгийг хэлхийн мартчих гэж хариулсан. Тэр сургуулийн доторх нэг ангид хэсэг унтжаад буцаж офис руугаа очсон. Тэр тухайн өдөр бараг 24 цаг сургуулаас гаралгүй тэндэ байсан. Тэр өдөр Дэбиг огт хараагүй гэдгээ ч гэсэн хэлсэн. Ингээд цагдаа нар за ингээд нэг Дэбигийн хүнөөсөн хүнийг яг оллоо гэж бодсон ч ямар ч эд мөрийн баримтгүй байсан учраас урдны мэдүүлэг авсан хүмүүсийн адилаар хорч чадлагүй тэгээд буцаасан. Тэд хэрэгт мухарцсан ч мөрдлөгөө бол үргэлжлүүлсээр байсан. Дэбигийн одоо танил найз нараас нь мэдүүлэг авах үеэр тэд нэг зүйл мэдэж авсан нь Дэбид нэг сталкер байсан юм байна лээ. За өөрөөр хэлвэл өдөж хоргоогоод араас нь жоохон чаргуцалтай байдаг нэг залуу тухайн сургуульд нь бас байсан. За тэр залууг Эллен Смит гэдэг бөгөөд Дэбитэй найзууд байсан ч энгийн харилцаанаас илүү романтик харилцаа түүнээс хүсдэг байсан тухай найзууд нь ярьсан. Дэби үргэлжил энэ санааг нь сэргүүцдэг байсан бөгөөд араас нь дагаж мөшгөх түүнтэй тааралт хараа зогсоож юм арий гэх зэргээр хоргоодог. Хамгийн хачирхалтай нь яг Дэбиг алуулсны урд орой кампус дотор Эллен одоо Дэбитэй тааралцснаа хоорондоо нэлийн маргалдаж тэр Дэбигийн мөрнөөс нь базаж нааш цааш нь сэгсэрч түүн рүү орилж хашгирч байхыг найз нар нь харснаа мөн хэлсэн. Цагдаа нар түүнийг ч дуудаж мэдүүлэг авахор олсон. Тэр шүн Эллен оройжон байрнаасаа гараагүй гэдгээ хэлсэн. Дараагийн алхам нь юу байсан бэ гэхээр Дэбигийн сууж исэн сандал дээрээс олдсон тусал цусыг шинжилгээнд явуулсан болохоор тэрний хариуг цагдаа нар хүлээж цагдаагийн газар сэжигтэй байсан аль нэг хүний цусны бүлэгтээ таарах нь үгүй юу гэдгийг үтсэн. Тухайн үед ДНА тест бол хөгжөөгүй болохоор зөвхөн хэддгээр бүлгийн цус гэдгийг нь л шалгах боломжтой байсан. Тухайн цусны бүлэг нь A гэсэн бүлэг байсан. Харин Дэбигийн цусны бүлэг бол O. Тэгэхээр энэ Дэбигийн цус ямартай ч гэсэн биш. Түүнийг алсан этгээд ямар нэг байдлаар тэмцэлдэж байх үедээ гимтэж туссан цус гэж үзээд хэрэгт хамгийн их сэжиглэгдэж байгаа хүмүүсээс
A бүлгийн цустай хүн аль нь вэ гэж үзэхэр болсон. Хамгийн хачир халтай нь сэжигтэн гэж үзэжсэн аль ч хүний цусны бүлэг A биш болж таарсан. Хэрв дунд нь одоо хин нэгэн A бүлгийн цустай этгээд байсан бол шууд баривчлах байсан ч энэ нь одоо бүтлгүүтэж цагдаа нар зүгээр л бараг бууж өгсөн гэж хэлж болно. Дэбигийн алхахын эхний хэдэн өдөр бол цагдаа нар сэжигтэй этгээдүүдийг хид хидээг олсон учраас бараг шууд илрүүлнэ гэж бодсон ч тухайн цусны бүлэг өөр гарч ирсэн учраас ямар нэг байдлаар сэжиглэх хүн өөр байхгүй болж ахад л мухардалд орсон. Drexler их сургуулийн захиргаач гэсэн паникт орж оюутнуудыг анхаарал болгоомжоо сулруулахгүй байхыг анхааруулж хэлсэн. Мөн Дэбигийн үхлийн талаар ямар нэг мэдээлэл баталгаатай мэдээлэл өгсөн хүнд 10,000 доллар амлаж исэн байна лээ. Сургуулийн захирал оюутнуудыг шүн оройн цагаар ганцаараа явахгүй байхыг сануулж тухайн анлахын эзэн энэ сургууль дотор бидний дунд байсаар байж магадгүй гэж мэдгдсэн байгаа. Хүмүүс харин яагаад Дэбиг хороох болсон шалтгааныг нь бол ойлгоогүй. Нилийн царайлаг ахлах ангид байхдаа загвар өмсдөг байсан юм лээ. За хүмүүстэй сайхан харилцаатай байсан. Санамсаргүй алгуу гэхээр бас хоолойг нь боомлж алсан гэхээр нилийн одоо тийм ховийн шинжтэй алга байсан. Санаатай алсан юм уу гэхээр эргэн тойронд нь одоо түүнийг алтлаа бол үзэн ядах хүн ер нь бол байгаагүй. А тэр дундаж сурлахтай байсан бөгөөд хичээл бүртээ маш их чармайж суралцсан. Сайн дуу авахын төлөө ерөөсөө зогсолтгүй хичээлээ хийдэг гэсэн. Тэр өөртөө мотивац өгч сурхаа хизээч зогсоохгүй тулд яг суудаг ширээнийхээ урд Mercedes Benz-ийн зураг өлгөөд шандрах үед тэрнлүүгээ одоо харж улам их хичээх ёстой. Хичээвэл би сайхан амьдарч үүнийг авах болно гэж ярьдаг байсан юм лээ. Ямар сандал одоо маргаашын хичээлээ дуусгах гээд ганцаараа тэр өдөр сургууль дээр үлдээд хичээлээ хийж суусан бол тэр эсэн. Түүний үхэл хулгай хийх гэж агаад буруудад аллаг болсон юм уу гэхээр бас үгүй байсан. Түүний биенээс нэг гутал, нэг омс нь л алга болсон байснаас биш. Түүний үүргөвч сургуулийн одоо алга болсон зүйлс хадгалдаг хэсгээс 7 өдрийн дараа гарч ирсэн бөгөөд түүний үүргөвчөнд нь Дэбигийн бүхий л одоо зүйлс нь бүрэн бүтнээрээ гарч ирсэн. Тэр цүнхийг хин тэнд хизээ аваачсан нь харин ерөөсө тодорхойгүй байсан. Цагдаагийн газар сургуулийн бусад олон ч хүнээс мэдүүлэг авсан ч хэрэгт наалтаж өгөхгүй байсан болохоор энэ хэрэг маань cold case болж хэсэг явсан. Ингээд 8 жил өнгөрсөн. Дэбигийн хэрэг ямар нэг агсан шатанд хүрээгүй явсаар 1992 онд Боб Снайдер гэх шинэ мөрдөгч тухайн үед бараг хаагдах шахсан байсан Дэбигийн хэргийг ахин шинээр шалгаж үзээд одоо мөрдлөгийн ажлыг эхлүүлэхээр болсон юм байна. Тэрээр одоо хавтаст хэрэгтэй танилцсан тухайн үеийн процесс болон мэдүүлэг дээр анализ хийж одоо ингэхдээ тусгай мэрэгчлэтнүүдийн тусалцаа авахар болсон. Гэмт хэргийн тусгай мэрэгчлэтэн, хүн амын хэргийн мөрдөгч, прокурор, мөн өмгөөлөгч, FBI-ийн одоо эйжент, шүүх эмнэлгийн эрдэмтэн зэрэг газар газрын хамгийн шилдэг хүмүүсийг оролцуулан тухайн үед одоо хаагдах шахсан гэмт хэрэгт нь олдоогүй тийм кейс төр ажиллахаар болсон юм элэ. За хэргүүдийн дунд Дэбигийн хэрэг яригдж бүх процессыг ярахад уг группийг одоо үүсгэн байгуулагчдын нэг гэмт хэрэг судлаач эрдэмтэн гэж одоо нэрлж болохоор Ричард Уолтер Дэбигийн алдахыг хийсэн хүн болвол одоо нэлийн өөртөө ихтэй хүч чадалтай барцсан маягтай тийм алуурчин байх өндөр магадaltaй гэж хэлсэн. Ричард Уолтерийн тухай нэмэлт мэдээлэл хэлэхэд тэр одоо маш олон жил илрээгүй гэмт хэрэг дээр ажилласан туршлагатай, түүний гаргасан онлууд нь маш тодорхой бөгөөд оновчтой байдаг талаар бусад мэрэгчлэтнүүд нь одоо хэлтиймэн лээ. За Дэбигийн алдахын үгээр түүнийг алга болсон байсан гутал дээр анхаарлаа хандуулах хэрэгтэйг Ричард Уолтер сануулж хэлсэн бөгөөд дараагийн алхмаа хийж чадахгүй байсан цагдаа нарт ахин энэ хэргийг одоо сөхөхөд буюу тухайн үед сэжигтэн байсан хүмүүсээс ахиж одоо мэдүүлэг авахта энэ зүйлийг хэргийн гол сэжүүр байх өндөр магадaltaйг анхаараарэ гэж хэлсэн байсан. Тэрээр бас гэмт хэрэгтнийг одоо эмхтэй хүний хөлнөөс таашаал авдаг байх өндөр магадaltaй байна гэж хэлсэн байгаа. За цагдаагийн газар уг онол дээр үндэслэн ахин мэдүүлэг авахаар болдог.
За тухайн үед лабораторид ажиллаж исэн менежерийн мэдүүлсэн мэдүүлэгт нэг сэжүүр гарч ирсэн нь юу гэхээр лабораторийн принтер орой бүрийн 10 цагт унтардаг байсан бөгөөд тухайн үед мэдүүлгийн үеэр security хийдэг байсан Dixon шөнийн 2 цагт принтер ажиллаж исэн гэж хэлсэн явдал авцалтаагүй байсан талаар үргэлж боддог байсан гэдгээ хэлсэн. Мөрдөгчд харин гайхаж тухайн үед одоо өгчээсэн мэдүүлэг дээр түүний хэлсэн 2 цаг 15 минутанд принтер ажиллаж исэн гэсэн хэсэгт огт ач холбогдол өгөөгүй байснаа олж мэдсэн. За ингээд тэд Dixon гэх хүний датаг нь олж улам лавшруулан судалж эхэлсэн бөгөөд ажилд орох үедээ ямар нэг хэрэг түүхт орооцолдсон цагдаатай холбогдсон түүх байхгүй байсан бөгөөд түүний одоо цэргийн алб хашчих үеийн файлыг нь ухаж үзэхэр алсан. Ингээд итгмээргүй зүйлсүүд тэндээс гарч ирсэн. Тэр 1979 онд цэргийн алб хасж исэн бөгөөд цэрэгт орсон эхний жилээ өөр нэг цэргийн цагаан Reebok брендийн пүүзийг нь хулгайлж исэн түүх бичигдсэн байсан бөгөөд энэ пүүз яг Дэбигийн тэр өдөр өмссөн байсан гуталтай адилхан гутал болж таарсан. Диксоны амьдардаг байрных нь хөршүүдээс тэрний талаар асуухад дор хаяж дөрвөн эмхтэй өмсчээсэн цагаан пүүз болон оймс нь одоо алга болсон талаар мэдээлэл өгсөн байсан. Цагдаа нар Диксоны одоо гэрт нэгжлэг хийж хувцсны шүүгээс нь 20 ширхэг цав цагаан өнгийн пүүз байхыг нь олж харсан бөгөөд бүгдээрингийн нэг нэгээр нь гялхар уутанд хийгээд тавьчихсан. Бас нэмээд 77 ширхэг өөрөө хийсэн бичлэг байхыг нь олж утсан бөгөөд энэ нь дандаа цагаан пүүз эсвэл кэт өмссөн эмэгтэй хүнийг хөлийг нь битсэн тийм бичлэг байсан. Гадуур явж байгаа ч юм уу энд тэнд сууж байгаа хүний зөвхөн хөлийг нь битсэн тийм бичлэг. Хэрэг гардаг өдрийн тухай одоо мэдүүлэхдээ тэр найз бүсгүйтэйгээ уцаар нэлийн удаан ярьсан гэж байсан ч дараа нь одоо тэр эмэгтэйгээс асуухад хэдхэн л минут ярьсан тэгж удаан олон цагаар бол яриаггүй гэдгээ хэлсэн. За цагдаа нар Dixon-ыг 1993 оны 6 сард баривчилсан бөгөөд тэр хэрэгээ хүлээн зөвшөөрөхгүй мөн нэгч зүйл яриаггүй. Төр хоригдчихтаа харин хамт хоригдчихсэн хүндээ өнгөрч одоо Дэбигийн аллахын талаар ярьж тэр хүлийг нь харж таашаал авах гэж байгаад алчсан гэдгээ хэлцсэн байналээ. За мэдээж хамт төр хоригдчихсэн хүн нь уг зүйлсийг нь бол цагдаад мэдүүлсэн. Dixon-ы шүүх хурлч гэсэн одоо болж тэр нэгдүгээр зэргийн хүн амьны хэрэгээр насаараа шоронцох ял авсан байна. За ингээд энэ хэрэг cold case болсон байсан ч гэсэн тусгай мэрэгчлэтнүүдийн ачаар сэжүүр нь гарч ирж гимт итгээд ямар ч байсан баригцсан байна. Эхнээс нь одоо шууд дүгнээд хэлэхэд хөөрхийн найз залуу тэгснээ чадваргүй хамгаалалтын алав докторт сурдаг залуу араас нь дагдаг байсан стокер оюутан гэж юу явж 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 ийсна. Эцэст нь нэг одоо юм гаж донтой хүний гарт Дэби ам насаа алдсан болж таарсан. Үнэхээр гажиг юм мэдрэл муутай хүмүүс байх юм аа. Цагаан пүүз, цагаан оймс ахын тулд хүн алчил эдэг ямар ч үр нь бол бараг шалтгаангүй. Цагаан пүүзнээс хямдхан ам айтай зүгээр хүчээр аваад явчих болоогүй байсан юм хата бас ёстой үнэхээр юм сэтгэн юм гаж донтон байсан байгаа. Тухайн үед бол гутал нь алга болсон байсныг бас хайгаагүй тэгээд орхицсон. Ер нь хин нэхэх юмхтэй хүний одоо хөлний гаж донтон гэж бодхов дээ. Энэ хэрэг дээр мэрэгчлийн баг гаргаж судалгаа ахиж хэлгэсэн нь үнэхээр зөв шийдэл байсан бол харагцсан. За энэ хэрэг одоо үед гарсан бол DNA тестээр одоо илүү хурдан илрэх байсан бах. DNA тест хөгжөөгүй байх үед хэргийг ингэж сайн задлж ойлгодог мэрэгчлэтнүүд тухайн үед байсан гэхээр бас л их сайшаалтай санагдлаа. Дэбигийн найз залууг нь өөрийгөө зөв юм хийлээ. Гарахтаа одоо security-д найдаад бас хилээд гарлаа гэж бодсон ч гэсэн бас харамсмар зүйл болсон байсныг сүултээ олж мэдээд маш хэмжсэн байх гэж утсан. За бараг ихэнх хүмүүс тэр stalker хийжсэн залууг бас хартжсэн байх магадлалтай. Өмнөх өдөр нь одоо бахаан зууралдсан маргааш нь харин Дэби нас барсан байсан гэхээр олон хүмүүс ч гэсэн түүнийг хартжсэн байх. За за ингээд өнөөдрийн дугаарыг энд хүргээд өндөрлөе. Та хэд бас нэмж бодлоо хуваалцаарэ. Өнөөдрийн дугаараар сурах 2 үгээ хамтдаа сурцгаая.
За эхний үг нь болохоор physical evidence гэсэн үг байгаа. Энэ үг маань орчуулах юм бол эд мөрийн баримт гэсэн үг. Цагдаа дээр одоо мэдүүлэг өгч исэн аль ч хүнээс эд мөрийн баримт олдоогүй гэж ярьж исэн хэсэгт нь энэ үг ашиглагдсан байгаа. За хоёр дахь үг маань clue гэсэн үг байгаа. Энэ маань орчуулах юм бол сэжүүр гэсэн үг. Энэ үг маань одоо Richard Walter одоо cold case дээр ажиллаж байх үедээ нэг сэжүүр гаргаж ирсэн гэж ярьж исэн хэсэг дээр гарч ирж исэн үг байгаа шүү. За ингээд дуусахаас өмнө хоёр зүйл хэлье. Нэг нь бол шинэ үг яагаад хэлж өгдөг вэ гэхээр болсон бодтой гэмт хэрэг сонсох дуртай хүмүүс одоо ийм сонирхолтой өөрийнхөө дуртай ямиг сонсонгоо хажуугаар нь үг цээжлэх юм бол дараа нь мартагдахгүй ой тогтоолт энгийн бусад одоо үгнээс илүү сайн цээжлэгддэг болохоор би ингэж оруулахар шийдсэн байгаа. За хоёр дахь хэлэх зүйл нь бол та манаас авахч дохио өгөөд лайк дислайк болон subscribe дараад хонхоо итгэжүүлээрээ. Манай сувагтай хамт байсан нийт сонсогчтой баярлалаа. Ингээд дараагийн сонирхолтой дугаараар ахин эргэж уулзъя. Be safe, be positive. Bye.